За явла. За. Дээчи. Эний танд тост явчих мондог. За. Юу ч цашаар. Цашаар юу. Яса. За. За үгүй дахиж тэхгүй. Ерөөлт шууд харснаа. За. Оо, бралайс. За. Болцоо, болцоо, болцоо. За, гэрэлт. За, болцоо, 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 болцоо. Үгүй, үгүй, харснаа. Оо, бүр алдаа. За. За, үгүй үгүй. За. За, намаа үзүүлээрэй. Ямар учиртай юу үзүүлсэн бэ? Оо. Браво, орцсон юм байгаа шүү дээ.